Та их мундаг хүн, хүч нөлөөтэй болж боломжийн ажилд орж ажлаараа дамжуулан бусдаас авилга авч маш их хөрөнгийг хурааж чадсан. Та хэдийнэ байртай, машинтай, хүүхдээ гадаадад сургаад дансандаа хэдэн саяын хадгаламжтай, магадгүй бүр офшортой болж амжсан байх. Таны авсан, өгсөн авилгал чинь энэ нийгмийг бузартуулан аймшигтай муу мухай болгож үлдээж байгаа. Тэр бузартсан нийгэм дотор хичнээн мянган сайхан юмтай байсан ч таны үр хүүхэд заавал орох болно. Үр хүүхдийнхээ ирээдүйг энэ олсон хөрөнгө мөнгөөр баллаж байгааг ойлгож үзсэн үү? Та энэ тухай бодож үзсэн үү? Аливаа юм болгон үйлийн үртэй. Таны хураасан мөнгө, таны хүүхдэд сургасан боловсрол, таны олж авсан бүхний чинь төр төлөөсийг та өөрөө төлдөггүй байхад таны хамгийн хайртай гэр бүл, үр хүүхэд, ач гүч чинь үүрэх болно. Та өнөөдөр сайхан зүйл хийв үү? Эсвэл муу зүйл хийв үү? Та бод. Зөв зөвд шударга зөв.